За. Монгол улсын үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтүүдийн нэг чухал хэсэг нь одоо энэ шүүхийн шинжилтэй холбоотой асуудал байгаа юм аа. Үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтийн хүрээнд одоо энэ органик хуулиудаа өөрчлөлт гарч байна. Шүүхийн тухай хууль бол үнэхээр одоо Монгол улсын цаашдын хөгжил дэвшил, Монгол улс шүтэр хэсэг тогтоохт бол үнэхээр их чухал ачааллуудтай юм гоодыг бид баталж байна л да. Хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь энэ шүүхийн хуулийн өөрчлөлтийг мэрэгжлийн байгууллагуудаа санал аваагүй. Мэдээллийн хэрэгслээр одоо тэр болгон мэдээлээгүй. Нийтийн сонсгол явуулах ёстой гэсэн ийм байр суурьтай гишүүдч байгаа одоо иргэдэж байна. Энд ямар хариулах вэ гэдэг асуулт нэгдүгээр асуулт байна. Иш хоёрдог нь бол шүүхийн статистикээр эрүүгийн болон иргэний захиргааны болон анхан шатны дав заалдах шатны шүүхээр шийдвэрлэгдсэн иргэний 50% нь дээд шүүхтэр өөрчлөгдөж байна. Энэ яагаад ингэж байна? Хуульчтайгаа холбоотой байна уу? Шүүгчтэй холбоотой байна уу? Хуулиндаа байна уу? Хууль хэрэглэхэд одоо тийм бэрхшээл гарч байна уу? Захиргааны хэргийн шүүхийн одоо 25% нь дээд шүүхтэрээс өөрчлөгдсөн байна. Энд хариулт авъя. Яагаад ингэж байна? Дараагийн асуудал дээд шүүх 25 гишүүнтэй иргэний хэргийн 7 шүүгчтэр маш их одоо олон гэрэг тоглорсон байдаг. Дээд шүүхийн шүүгчтэр хэрэг болгоныг ингэж унших хэвээр юм уу? Эсвэл хууль хэрэглээний нөлөөл байдлыг хангах хэвээр юм уу? Энэ чиглэлд одоо ямар хариулт өгөх вэ? Дээд шүүхийн одоо хэрэг хүлээж авах шалгууруудыг өөрчилсөн үү гэсэн ийм асуулт асуув. Тодорхой хэрэг маргаан дээр нэг хуулийн заалтыг хоёр өөрөөр хэрэгэлсэн маргааныг дээд шүүх одоо авч үзэх хэвээр. За энэ дээр одоо ямар өөрчлөлтүүдийг оруулж яана гэсэн юм. Йоо дээд нэг үнд одоо. За Батуур гүшүүн нэг минут. За эхлээ хариулч сандгийн мянга. Би нэг минут аав. За хариулсны дараа авчих та. За Батуур гүшүүн. Нэг минут. Шүүхийн ерөнхий зөвлөл нь үндсэн хуулиар тогтоосон шүүгчийн хараа тус байдлыг хангах, шүүгчид хариуцлах тооцох эрх хөхий байгуулах. Шүүхийн ерөнхий зөвлөл нь 10 гишүүнтэй 5 одоос орон тоо нэгсэх шийдтэй байхаар ингэж орж ирж байна л да. Тэгэхээр бус тусгуудын одоо туршлага, бус орнуудын туршлага ямар байна? Энд дээр юу юуг нь авч хэрэглэвэ? Яг энэ шийдэл маань бол хэр зэрэг оромжтой болж байгаа юм бэ? Хамгийн сүүлийн асуудал энэ шүүхийн шийдвэр одоо биелдэг, хэрэгждэг байх хэвээр. Гэтэл одоо захиргааны хэргийн шүүхийн 10%, иргэний хэргийн шүүхийн 40% нь хэрэгжилт, 40% хэрэгжилттэй л байна л да. Тэгэхээр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажил бол тусдаа хуультай ч гэсэн шүүхийн шийдвэр биелэх хэсэг нь одоо шүүх хурал тэрний хууль хэрэгжилж байгаа олон зүйлээ шалтгаана. Тэгэхээр шинэ хуулинд одоо энэ асуудлыг нь яаж авч үзвэ? Ийм асуултуудад хариулт авъя. За бямцтар асуулт нэрлэнэ. Сандгийн бямц. За эхний асуултанд байрвалч энэ шүүхийн тухай хуулийн олон нийтэд мэдээлэл хэр өгсөн бэ, хилцүүр хийсэн бэ гэдэг асуудал ярьж байгаа маа. Тэгэхээр 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгдсэн. Энэ үед бас шүүхтэй холбоотой энэ хараа тус байх, шударга ёсыг тогтоох энэ чиглэлээр тийм үү? Маш сайн хилцүүрүүд хийгдсэн. За үүний дагуу 2020 оны 4 сард Монгол улсын засгийн газар шүүхийн тухай хуулийг их хурлд өргөн мэдүүлсэн. За үүнийг одоо хилц хэсэг нь бол 4 сар шийдэгдсэн. Энэ үед бол анхны хилц хэсэг шийдэх үед бол чуулган байнгын арга маш сайн хилцүүл хийгдсэн. За дараад нь ажлын хэсэг байгуулагдаад үндсэндээ 3-4 сар ажиллаж байгаа. Энэ хугацаанд ажлын хэсэг нь 2 удаа хилцүүл хийсэн. Монгол улсын ерөнхийлөгч бас шүүхийн багц хуулиуд санаачилж их хурлд өргөн мэдүүлсэн. За үүнтэй холбоотойгоор бас их хурлын чуулганы хуралдаанд бас тодорхой асуудал яригдсан таа мэдэх баг. За үүний дараа бас ардс намын бүлэг дээр мэдээлүүд хийгдэж, за мөн Монгол улсын ерөнхийлөгчдөө бас тодорхой танилцуулга мэдээлүүд хийгдэж. Ерөнхийдөө бол шүүхийн тухай хууль маань түрүү ярьсан шүү дээ. Хоёр парламент дамжаад, 3 чуулган дамжаад хилэлцэгдээд одоо батлагдах гэсэн хилцүүл хийгдэж байгаа. Энэ хүрээндээ бол олон нийтийн өмнө одоо нээлттэй хил тод одоо байнга хилэлцэгдэж байгаа. Улсын хурлын нэг онцлог бол улсын хурлаар хилэлцэж байгаа асуудал болгон олон нийтээр шууд ил тод явдаг. Хилэлц хэсэг нь анхны хилцүүлэг нь эцсийн хилцүүлэг нь эцсэл нь батлах нь бүгд ил тод явдаг. За мөн одоо ажлын хэсгийн хуралдаан, байнгын хорооны хуралдаан, чуулганы хуралдаан бүгдэрэг ил тод явдаг. Бүгд л одоо бүх шатанда олон нийтийн санаа бодлыг сонсох,
санал хилэлцүүлэг хийгдэх юм бололцоо боломжор хангагдаж явдаг. Тийм болохоор энэ үднээс бол шүүхийн тухай хууль бол харьцангуй одоо юу гэдэг юм сайн хилэлцэгдсэн хилэлцүүлэг хийгдсэн гэж үзэж байгаа. Гэхдээ мэдээж асуудал байх юм бол бид бас алдахгүй алдаж болно. Энэ алдааг бол цааш зас залруулах нь бас нээлттэй байгаа. За хоёр дахь асуудал дээд шүүхтэй холбоотой асуудал согц шүүх хариулт 86. За мөн За 86 ажлын хэсэг цэндийн цогт шүүгч. За Баттөмөрөг шүүний улсын дэд шүүхийн шүүгээр хэлсэж байгаа хэрэг хүчингүй болж өөрчлөгдөж байгаа хувьтай холбоотой асуултанд хариулъя. Тэгэхээр сүүлийн 5 жилийн статистикаар бол эрүүгийн иргэн танхим дээр бол доотлол нь 42.4-ос дээдлэл нь 50.1% энэ анхан болон давзаалцчны шүүгийн шийдвэр бол хэвээр үлдэж байгаа. А иргэний хэргийн танхим дээр бол доотлол нь 53.7-оос дээдлэл нь 63% хэвээр үлдэж байгаа. Хэвээр үлдэж байгаа хувь нь. А захиргааны хэргийн танхим дээр бол дээдлэл нь одоо 66.2% хүртэл хэвээр үлддэг. За ийм тоо гардгаа энэ бол статистик. Тэгэхээр шат шатны шүүхийн байдаг учир холбогдлол ялангуяа дээдчтний шүүхэд бол анхан шатны давзаалчны шүүхийн шийдвэрт гарсан алдаа оноог бол хэргийн оролцогчдын гомдлын үндсэн дээр засаг залруулах ийм үүрэгтэй оршин байдаг. А тэр чигүүргээ хэрэгжүүлж анхан давзаалчны шүүхэд шүүхийн шийдвэрт гарсан алдаа оноог бол засаг залруулдаг. Тийм учраас бол шүүхийн шийдвэрийн өөрчлөлт бол ийм тодорхой хуваар бол ингэж өөрчлөгддөг. Энэ нь бол байх ёстой зүй ёсны ийм өөрчлөлт юм аа. За энэ өөрчлөлт дотор бол бүх төрлийн өөрчлөлт багтж байгаа. Тухайлбал одоо анхан шатны шүүхэд гаргасан нэхэмжлийг хэрэгсэхгүй болгосон доотчны шүүхийн шийдвэрийг бүхэлд нь хүчингү болгоод нэхэмжлийг хангаж байгаа тэр өөрчлөлт ч орж байгаа. А нэг хуулийн зүйл заалтыг буруу барьсан тий 17-р зүйл гэж барихыг 18-р зүйл гэж барих хэрэгтэй байсныг 17-р зүйл гэж барьсныг дээдчтний шүүх залруулж байгаа тэр өөрчлөлт хүртэл энэ тоонд ордог. Тийм учраас одоо бүх одоо тэр өөрчлөлт бол өөрөө доотчныхаа шүүхийн шийдвэрийг 100 За цэндийн мөх хөргөлөх шүү. Шүүхийн шийдвэр асуултанд хариулна цэндийн мөх хөргөлөх шүү. Ажлын хэсэг шүү. За баярлалаа. Батөмөр гүшүүний шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой асуултанд би товчгоо хариулъя. Шийдвэр гүйцэтгэлийн хувь заяа үндсэндээ хоёр юмнаас шалтгаалж байгаа маа. Нэг нь гарч байгаа шийдвэрийн чанар, хоёр дахь нь гарсан шийдвэрийг хэрэгжүүлж байгаа ажиллага. Хувьлаад үзэх юм бол миний бодлоор шүү Батөмөр гүшүүний. Миний бодлоор хувьлаад үзэх юм бол шүүхийн гарч байгаа шүүхийн шийдвэрийн чанараас бол ер нь 10% шалтгаална. 90% нь бол гарсан шийдвэрийг хэрэгжүүлэх дараа дараагийн шатлын ажиллагаа. Энэ 10% сайжруулахын тулд бид нар энэ хуулинд бол шүүгчийн шийдвэр бол ийм ийм үндсэлтэй байх хэрэгтэй, үндслээ бичээгүй байх юм бол сахилгын шийдвэр ногдуулна, сахилгын хороон дээр очно гэдэг ингээд үндслүүдийн тавьдсан. Нөгөө талаас шүүхийн шийдвэр гаргахад яг юу тусах хэрэгтэй юм бэ гэдэг бүр наривчласан дэг журмын дээд шүүх нь өөрөө сургалцуудаа хийнэ гэдэг ингээд энэ асуудал бол туссан. Энэ шүүхийн хууль батлагдсны дараа одоо бид улсын их хурал нэг анхаарлаа хандуулах хэрэгтэй юм бол энэ шийдвэр гүйцэтгэлээ яаж сайжруулах вэ гэдэг асуудал байна. Тэгэ энэ дээр ерөөсө гол алдаа биний хараад байгаа хэрэг л шүү дээ. Ерөөсө процессуудаа бид нар янцлахгүй байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн процесс гэдэл нь шүү дээ. Ерөөсө нэг шатны шийдвэр гүйцэх шийдвэр гаргалаа. Тийм ээ? Лацтан ч гэдэг юм уу. Тэрийг шууд давчдаг. Дээд шатны дарга дээр нь. Дээд шатны дарга нь тэрийг зөвшөөрлөө. Тэрийг дараагийн шатны дээр нь. Ингэж явсаар хагаад одоо шийдвэр гүйцэтгэлийн дарга загжив дээр очиж итэл 3-4 шат явчихад байгаа байхгүй юу. За энэнийхээ дараа ахаад нөгөөдхөө шүүхтэн. Нөгөө шат шатаар явсаар хагаад ингээд энэ нөгөө нэг шийдвэр гүйцэтгэлийн процесс маань өөрөө хүнд байна. Хоёр дагарт энэ эрүүгийн захиргааны иргэний процессууд маань ялангуяа иргэн захиргааны процессууд маань өөрөө хүнд байна. Бүх юмыг бид нар заавал ингээд нөгөө шат шатаар нь явуулаад байд. Жишээ нь захиргааны хэрэг хяна шийдвэрлэх тухай хуулиар төр урьдчилан шийдвэрлэх ажиллагаа гэж байгаа байхгүй юу? Ушаа тийм үү? Урьдчилан шийдвэрлэх ажиллагаа явагдлаа. Дээд шатны засаг захиргааны одоо өдрөх ажилтны шийдвэрээ гаргалаа. Тэр гаргасан шийдвэрт нь шүүхэд гомдол гаргаагүй бол үндсэндээ тэр ажиллагаа дуусчих байгаа байхгүй юу? А тэгэхэд тэр шийдвэр
За Батам рэгшвэнийг нь отод болж. Болсон уу? Процесс жуулах бас гэж холгоо ш. За одоо За архимгшүн одонгийн цогтгэрл